Зарим төрлийн хэмцэгчтэй ам нээвэл зочны ярилцлага хийж байна. Энэ тод бид Монгол улсын зөвлөх инженер улс төрчийн холбооны гүйцэтгэх захирал Яндан Гомбиг урьж оролцуулж байна. Студид ирсэнд баярлалаа. За урьсанд баярлалаа. Тэгэхээр сүүлийн үед энэ дэлхийд тахна эрчим хүчний одоо зөв их усврыг яаж одоо бий болох вэ гэдэг асуудал анхаарал татчихын л да. Тэгэхээр энэ дээр та бас олон жил энэ салбарт ажилласан хүний хувьд ер нь ямар одоо зөвлөмж өгөх вэ? Тэгэхээр үйл явцыг энэ Орос Украины хооронд болж байгаа. Дайн нэлийн төрөсөд өгчлөө. Үндсэндээ Европын холбоо бол Оросын холбооны улсын нефт хийний хамааралтай болсон байсан. За өнөөдөр Оросын холбооны улсаас авч байсан эрчим хүчний нөөцийг хангахад юуны түрүү Америкийн нэгдсэн улс Европын холбоод их нөлөөтэй болж ирлээ. Тэгэхээр Америкийн нэгдсэн улс ер нь эрчим хүчний нөөцийг импортлдог ийм орн байсан. Тэгээд энэ одоо тайны нөлөөгөөр экспортлдог орн болж хувирлаа. Ер нь замрын хувьсгал гэдэг энэ технологийн хувьсгал Америкт сүүлийн 15-6 жил болоод тэгээд шатдаг занраас дизлийн төлш хий гарах энэ процесс явагдаж байгаа. За технологийн хувьд бол бас нэгэн өөр технологи хэрглэж байгаа. Зүгээр ташрамд дурдхад Монгол улс бол 800 гаруй тэрбум тон шатдаг занрын нөөцтэй. Маш их нөөцтэй гэсэн үг. Тэгэхээр 10 жилийн өмнө Америкийн нэгдсэн улсын бас тодорхой компани орж ирж энэ ажлыг эхлүүлэх гэж оролцсон. Тэгээд одоо Монголд юм бүтээхэд хэцүү шүү дээ. Яг энэ байдлаараа энэ ажил бүтээгүй. Тий. Замын хувьд үл юм. Тэгээд дээр нь үндсэндээ 3 жилийн өмнө эхэлсэн нэг эрчим хүчний шинэ нөөцийн асуудал байна. За энэ үл яхав гэхээр улс төрчин эрчим хүч. Тэгэхээр улс төрчин эрчим хүч бол ер нь нэг 2004 оны үед нэлээд хүчээ авч яваад тэгээд үндсэндээ нэг тийм зогсолтын байдалд орсон юм. Тэр нь ямар учиртай вэ гэхээр уламжлалт нь эрчим хүч байж та одоо нүүрс, нефт тийм ээ. Энэ чинь бас өөрийн гэсэн тогтцсон одоо томоохон бизнес шүү дээ дэлхийд тахны хамарсан. Тэгэхээр энэ дээр уламжлалт бус нөөцүүд гараад ирэхээр энд чинь том хонхон хэмжээний юм сөргөлдөөн үүсдэг юм. Тийм л дээ. Ер нь ус төрөгчийг бол дэлхийд тахынд одоо эрчим хүчний их усэр болгож ашиглаж исэн түүх одоо тийм юу бол тохиолдол бол хоёр байдаг. Улс төрчийн түүхийг ярихад бол одоо шал ондоо чиглэлд ашигладаг байсан. Нэгдүгээр энэ генераторуудын хөргөлт одоо шил манай 4-р цахилгаан станцд улс төрчийг өөрөө үйлдвэрлээд генераторын хөргөлтөнд ашигладаг. Тэгэхээр жирийн агаартай хайцуулах юм бол улс төрчийн дулаан дамжуулах чадвар, дулаан одоо нэвчүүлэх чадвар энэ чадварууд нь хэд дахин өндөр 7-14 гэж ярьдаг юм. За. Тэгэхээр энэ утгаараа бол хөргөлтийн маш сайн материал л да. За, дээр нь улс төрөгч бол энэ бүх хийнүүд дотроос хамгийн хөнгөн хий. За, тэгээд яг уу зүгээр энэ нефтийн аж үйлдвэрлэлд бол катализатор маягаар ашигладаг. За, бордоо хийгээд ашигладаг. Ерөнхийдөө нэг иймэрхүү хэрэглэн байж байгаад тэгээд одоо сүүлийн үед бол улс төрөгчийг төлш маягаар ашиглах. За. Ийм асуудал гарч ирсэн. Тэгэхээр энэ шатдаг бүх төлшин дотор тийм ээ хатуу төлшч бай, шингэн төлшч бай, хийн төлшч бай, энэ төлшүүд дотроос улс төрөгч бол онцгой шинж чанартай. Яг хөөхөр улс төрөгч бол H2O гэсэн ийм химийн томьёотой уснаас гаргаж авдаг. Тэгээ эргүүлээд шатаана гэдэг чинь хүчилтөрөгчтэй оруулд оруулна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр шатлалтын бүтээгдэхүүн нь ус гардаг. Тэгэхээр бол экологийн хувьд аваад үзэх юм бол байгаль орчинд ямар ч хор нөлөөгүй хамгийн цэвэр төлш болж хөрж байгаа байхгүй. За, дээр нь бас нэг онцгой чанар бай. Би жишээ татъя л да. Жишээлбэл баг нуурын нүрсийг шатаахад 3500 ккал дулаан ялгардаг бол ус төрөгшийг шатаахад бол бараг 30000 ккал ийм дулаан ялгардаг. Өөрөөр хэлбэл маш их энергийг агуулсан одоо нэг атомны захиргаа станцын дараа орох ийм бодис юм аа. Тэгэхээр та устрагчийн холбоог
тэргүүлдэг хүний хувьд бол энэ ус төрөгчийн их усэрэг бол нэлээд одоо тайлбарлаж яриад байгаа гэж харлаа та. Тэгэхээр дэлхийн бусад одоо орнуудад ашиглаж байгаа технологиос манайх одоо юугаараа ялгаатай тийм санал тавих уу? Тэгээ 3 жилийн өмнө гэж би ярьлаа шүү дээ. Тэгээд энэ утгаараа болохоор зэрэг ин чин дөнгөж шинээр үүсэж байгаа ийм салбар. За. За энэ салбар дэлхийн одоо ямар ямар орн тэргүүлж явна гэвэл нэгдүгээр Австрал, Япон, Америкийн нэгдсэн улс, Герман энэ орнууд тэргүүлж явж байна. За Азийг ингээд аваад үзэх юм бол бүгднээр нь хятад улс. Бүр 14-р 5 жилийнхаа төлөвлөгөөнд өөрчлөлт оруулад одоо нөгөө бидний сайн мэддэг штэ манайхаас нөгөө кокс авдаг бугтийн металлургийн зохицолбороо өөрөөр тэр чигээр нь 100% ус төрөгчийн металлург гэсэн ийм шин технологид оруулах гээд ингээд ажил эхэлсэн явж байна. За тэр шин сэргэлтийн бодлогодоо чинь ус төрөгчийн эрчим хүчгээд бас заацсан байгаа шүү дээ. Тэгээд тэр нь бас нэг ажил болох байх гэхэд одоо мань нот нь холбоо байгуулад ингээд зүтгэж явж байна. Тэгээд энэ ус төрөгчийн их усэрч ихэр зэрэг ер нь ирээдүйдтэй байна. Та яг 3 жилийн өмнө одоо ингээд дэлхийд дахинд одоо сая ингээд ашиглаж эхэлсэн гэж яриад. За энэ үл байна шүү дээ. Дэлхийн нэр хүндтэй судалгааны байгууллагууд дэлхийн нэр хүндтэй эрдэмтэд тодорхойсноор 21-р зуунд ус төрөгчөөс өөр илүү гарах ийм эрчим хүчний одоо нөөц гарахгүй гэж байна. Зарим нь. Зарим нь болохоор зэрэг ус төрөгчөд шилжснээр хүн төрөлхтөн дахиад өөр түлш хайж явах энэ асуудлаас үр дань гэж ярина гэж байна. Тэг ингээл явж л байна. Түүхэд нь ус эргээд дэлхийд нь нийлүүлэх хаягдлын ус ийм л түлш шүүд. Тэгэхээр юу зүгээр тусдаа бас станц байгуулах шаардлага үүснэ. Яг ус төрөгчийн үйлдвэр зэрэг одоо одоо зарлж шаардгуу. Яг ер нь бол өнөөдрийн байдлаар яг өнөөдрийн байдлаар ингээд үзэх юм бол ус төрөгчлөл нэлээд үнэтэй байгаа. Жишээ нь 4-р цахилгаан станцынхан килограмын $2 үйлдвэрлэдэг юм. За. Одоо энэ чинь нөгөө хөрөн нүүрснээс гарч ийн гэсэн үг шүү. Хөрөн нүүрс хөрөн гэж нэрлэдэг юм. Хөрөн нүүрсээр үйлдвэрлсэн цахилгаанаар цахилгаанаар л усыг задлждаг шүү дээ. Энэ процесс нь бол их амархан. 1 кг багнуурын нүүрс 3500 кг гэсэн. 1 кг ус төрөгч нь 30,000 кг гэдэг байхгүй юу? Оо за. Тийм. Тэгэхээр энэ дүүл тэр $2 гэдгийг чинь бол үнэтэй гэж ярьж ерөөсө болохгүй юм. $2-оос доошоо ингээд орчих юм бол нүрдэн шимтгэн болох юм байна шүү дээ. Тийм байх тийм. А тэгэхээр яг нь ерөнхийдөө прогноз үл юм байгаа. Дэлхий бүл ерөнхийдөө ногоон ус төрөгчийг харж байгаа. Энэ нар салхиа одоо илүү ашиглая. Одоо тэр төргүй нар салхич нь хямдарчлаа шүү дээ. 25 онд ус төрөгч бол үндсэндээ $2 төвшин төрнэ. За. 1 кг. Тэр нь л одоогийн байгаа хамгийн бага үнэ байхгүй. Тэгэхээр 25-нд ногоон ус төрөгч нь тийм төвшин төрнө. А 2050-онд ус төрөгч бол дэлхийн бүх түншүүдтэй харьцуулахад хамгийн хямд түнш болж явна гэсэн. Ийм прогностой байна. Тэгэхээр эн чинь нөгөө нэг атомын цахилгаан станцаас бас илүү давуу талтай болж тарах гэдэг юм. Та түр хэлсэн шээ байгальд ямар ч хор нөлөөгүй гэж. А гэтэл одоо Европын орнууд бол атомын цахилгаан станцыг сүүлийн үед бол энэ Украины дайн гарснаас хойш ногоон одоо эрчим хүчгээд тооцсчлаа гэдэг чинь бас анхаарал татж байна л да. Өнөөдөр яг атомын цахилгаан станцын үйл ажиллагааг нь тийм ээ. Цахилгаан дулаан үйлдвэрлэх энэ үйл ажиллагааг нь аваад үзэхээр харьцангуй аюул нь бол бараг байхгүй болсон. Одоо тэгрүү авайтсан гэсэн үг. Тэгэхээр гол асуудал нь юу гэдэг ихээр нөгөө цөмийн түлш хэрэглээд тэгээд нэг хаягдал гардаг штеп. Тэр хаягдал маань их олон жил, олон зуун жил болж яаж хоргүй болдог. Тэгэхээр тэрийг хаана хадгалах вэ? Яаж хадгалах вэ гэдэг асуудал чинь их хурц байсан байхгүй юу? За энэ дээр ч гэсэн бас төвчл гарч байгаа. Өөрөөр хэлбэл цөмийн хаягдлаасаа эргээд цөмийн түлш үйлдвэрлэх энэ процесс нь бас нэлээд эрч хүчтэй явагдаж байна л да. Тэгэхээр манай Монгол шиг одоо ингэж газар хөдлөлтийн идэвхтэй бүсэд байдаг улсын хувьд ер нь атомын цахилгаан станц ер нь хэр зэрэг ирээдүйд үвэ? Магадгүй эргээд ингэж байгаль цагуурын нөлөөгөөс болоод осол гарах магадaltaй учраас ер нь тохирохгүй гэдэг ийм шүнжил гардаг л да. Тийм. Тэгэхээр сүүлийн технологи бол энэ газар хөдлөлт интерэс нь онцгой хамааралгүй болчихсон юм. За. Өөрөөр хэлбэл нөгөө хаан цөмийн төвш хэрэгдэг гэхээр тэр реактор гэдэг юмд л хэрэгэлдэг байхгүй. Тэгэхээр тэр реакторын бүтц тийм ээ газар хөдлөлтөнд болон бусад төрлийн асуудалд дэсвэртэй байх чадвар нь бол эрс нэмэгдсэн байгаа. Тэгэхээр энд томоохон газар хөдлөлт болох юм бол одоо Улаанбаатарын 3-4-р цахилгаан станц адилхан энд өртөн шүү дээ. А тэгээд зүгээр харьцуулаад ингээд үзэх юм бол өөрийн зуух төрбин бол
реактортой харьцуулахад бол бас нэлээд эмзэг. Тэгэхээр яг зүгээр мэдээж хэрэг энэ станцуудыг барихтаа тэр газар хөдлөлтийн судалгааг бол нэлээд тийм нэхур хийсэн байдаг. Тэгэхээр ер нь бол одоо бид нар нэг ёсон баал энэ гэж яриад байдаг шүү дээ. Тэгээд тийм тооцоотой хийгдсэн байдаг. Тэгээд ер нь жишээл Улаанбаатар хотын 4-р захиргаа станцын 100-хнууд бол газар дээр суурилуулсан биш. Дээрээсээ дүүжилсэн байдалтай байдаг байхгүй. Тийм учраас энэ бол бас харьцангуй төсвөртэй гэж үзэж болох юм. Тэгэхээр адми станцыг одоо нэг хэсэг ингээд идэвхтэй ашиглаж байгаа гэдэг тэр байтугай өөртөөх нь нутаг дээр биш өөр улсын нутаг дээр ингээд мөнгө төлж болох гэдэг ийм одоо сонирхол өрсөлдөөн байна гэдэг асуудал байдаг л да. Тэгээд хэдэн жилийн өмнө гисэн манай Монголд бас нэг одоо гаднаас ирсэн шар нутгийг болсон булаагүй гэдэг ийм маргаан яваад байсан энэ дээр танд ямар мэдээлэл байсан бэ? Гэхдээ яг нь ер нь бол юу штэ нөгөө нэг цөмийн одоо гүрнүүд гэж ярьдаг штэ. Америк нэгдсэн улс, Франц, Оросын холбооны улс, бүгд нэрийн тоо хятад улс, нөгөөх нь Их Британь. Цөмийн зэвсэгтэй орнууд шүү дээ. Тэр албан ёсоор. За дээр нь бол албан бусаар бас цөмийн зэвсэг хийх гэж байгаа орлдог хийж байгаа. Жишээлбэл Пакистан байна, Хойд Солонгос байна. Ингээд байдаг л да, тийм ээ. Тэгэхээр энэ нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн шийдвэрээ энэ таван орн цөмийн төлөш үйлдвэрлэх хэрэгтэй. Тэгэхээр манайх бол яг одоо шил уран олборлоо гэхдээ энэ таван орны айл нэг рүү нэг ураан аваачиж одоо боловсруулалтанд оруулах хэвээр. Тэрнээс л одоо юу гэдгийг Монголд байгаа ураан авахууч аваад админ цахилгаан станц хэрэглэсэн ойлголт ерөөсөө байхгүй. Монгол энийг чадахчгүй энэ бас хориотой асуудал. Тэр байтугай одоо ингээд ган зэсэн энэ төр босруулах чадахгүй л байж штэ тийм үү тэр одоо шар нутгийг босруулж одоо цөмийн төлж болох тийм цөмийн төлж болох уу гэдэг чинь дэргэлзээтэй. Тэгэхээр бид нар одоо уран олборлоод жишээлбэл Оросын холбооны улс руу одоо тэр Приаргуны нэг уран боловсруулах үйлдвэр рүү гаргая гэж бодъё л доо. А тэгэхэд бол энэ бол тасрах магадлал бол бас л одоо миний хэлдгээр нөгөө тэгрүү төгөж очино. Энэ бол маш хатуу хэлцээртэй олон улсын маш хатуу хяналтанд байдаг МАГАТЭ гэж өөрөө сонссон байх тийм ээ. Цөмийн эрчим хүчний агентлаг гэдэг ийм байгууллага байдаг шүү дээ. Монгол улс бүрийн МАГАТЭ байгууллагатай бас нэлээд ойр дотн ажилладаг. Ягаад гэвэл бид чинь эрчим хүчнээс бус салбар да энэ атомын эрчим хүчийг нэлээд төлхөө хэргэлдэг байхгүй юу? Тэгэхээр түрүүн та ярьцлагынхаа гэн дэллээ шүү дээ. Ер нь одоо ингээд Украиний дайнаас үүдэлтэйгэр дэлхийн улс орнууд ер нь одоо энэ байгалийн хийнээс одоо татгалзаад өөр их усүрийг одоо хайж эхэллээ гэж хэлэх шиг боллоо. Тэгвэл сая манай Монголд одоо ингээд байгалийн хийн хоолойг одоо Оросоос Хятад руу ингээд одоо татж байгаа байгалийн хийн хоолойг Монголын нутгаар дайруулах асуудлыг бас сая Путин Си Цзиньпин нар бас цухас хөндөө давлаа л да. Тэгэхээр энэ цаг үед ер нь эн одоо хоолой монголоор дайруулах нь хэр зэрэг зохистой вэ гэдэг бас юм эргэлзээ байна. Таны үг нь юу гэж харж байна? За ер нь Си Цзиньпин Путин ерөнхийлөгч хоёрын уулзалтын дараа гарсан дэлхийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн дүгнэлтийг харахад бол энийг Оросын холбооны улсын тал руу нэлээд хүчтэй тавьсан байна лээ. Дараа нь хоёр ерөнхийлөгч мэдэгдэл хийсэн. Энэ мэдэгдэлд бол үндсэндээ энэ талаар дурддагдаагүй. Уулзалтын үр дүнд нэг бичиг баримт гарна шүү дээ тийм ээ. Ингээд тэрэн дотор ингээд үзэхэд бол ямар ч байсан энэ бичиг баримтанд бол яг энэ асуудал бол тусгадаг. Тэгэхээр албан ёсны шийдвэр бол одоо хоёр талын зүгээс одоо хамтарч гараагүй гэж ойлгож болох уу? Хамтарч гараагүй. Зөвхөн хариу өгөөгүй, татгалцсан ч хариу өгөөгүй. Ингээд ямар ч гэсэн одоогийн байдлаар бол асуудал зүгээр яриа хэлцээрийн төвшөнд санал тавих төдийл байгаа байл гэж байна. Тийм. А зүгээр энэ хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн дүгнэлтийг хараад авахт бол одоо энэ Украиний жишээгээр аваад үзэхэд тийм ээ. Бүгд найрамд хятад улс бол Оросын холбооны улсаас импортоор авах байгалийн хийгээ ямар нэгэн гурав дахь орноор дамжуулах сонирхолгүй байгаа гэсэн ийм дүгнэлтүүд гараад байна л та. Ааха. Тэгэхээр урд нь бол бас ингээд
хэдэн жилийн өмнө Оросоос Хятад руу одоо шууд байгалийн хин хоолой татсан байгаа шүү дээ. Нэг шугам явж байгаа шүү дээ. Явж байгаа. Одоо Сибирийн хүч 2 гэд энэ төслийнхаа хүрээнд одоо Монголоор дайрлах асуудал дөнгөж яригдчих эхэлж байгаа. Яг манай Монголын тал бол зөвшөөрсөн хідэч яа одоо тухайн үед бол одоо дэлхийд дахин тийм дайны нөхцөл байдалгүй 50 байсан учраас бид нар санал тавьж исэн. Одоо ингээд дайны нөхцөл байдал үүссэн энэ тохиолдолд ер нь Украины араас орох гонт бол ер нь түүгээр явсан гайг үүгээр дуудна гэдэг шиг монголоор дайрлах асуудал дээр манай тал нэг ингэ дэмжиж тах шаардлага байна уу гэдэг асуудлыг бас зарим ажиглагчид хэлээд байна л да. Тийм, тиймэрхүү одоо үзэл баримтлал бол сүвлийн үед нэлээд хүчтэй яригддаг боллоо шүү дээ. Тийм. Гэтэл бол би нэг л юмд итгэлтэй байгаа. Ямар ч байсан энэ асуудал бол Монголын төр засгийн анхаарлын төвд байгаа. Гэтэл энэ дээр бол одоо монголчууд эцсийн зөв шийдвэр гаргах бах. Нэг А хоёр дугаарт бид нар чинь хоёр их гүрний дунд хавчигдсан ийм орон учраас нөгөө саяхан баабар хэлсэн байсан л да. Жижиг орон геополитик ярьдаг юм аа гэж тийм ээ. Тэгэхээр бид энийг бас болиулахч хэцүү нэг одоо гар өргөө тахиад авах хэцүү юм л асуудал юм. За өнөөдрийн байдлаар бол нөгөө цаасны ажлууд хийгдэж байгаа. Техник эдний засгийн үндэслэл яригдал байгаа шүү дээ. Энэ асуудал одоо явна л үстэй. Аль төсөл томоохон төсөл техник эдийн засгийн үндэслэл нь хийгдээд хэрэгжихгүй болохыг тэргэхүү. Тэгэхээр энэ бол өнөөдөр дэлхий дахинд үүсээд байгаа энэ байдал одоо тодорхойгүй байдал гэж манай улс төр судлаачид тодорхойсон байдаг л да. Тэгэхээр энэ тодорхойгүй байдал хаашаа ирэх нь энээс л энэ хийн хоолын хувь зээ шалтгаалах байна. Тэгэхээр магадгүй ингээд байгалийн хийн хоолыг хэрвээ барьхаар болчих юм бол тэр хоолыг дагсан 1 км-ийн одоо радиуст ийм одоо бүс үүсэх нь тэр бүс доторх одоо бүх одоо асуудлыг одоо манай Монголын хөгжилтөд яаж уялдуулах вэ? Тэндээс манах байгалийн хийн хаваад ашиглаад байх үгүй юу те? Ямар ч одоо шингэн бай, хийвээ хоолоогоор дамжуулахад тодорхой зайнд яваад даралт нь үүсдгийг. Тэгээд тэнд даралтын өсөлтөг тийм станцууд байдаг. Тэгээ ерөнхийдөө тэр станцуудын захиалгаан тижэл хэв чинь 100 мегаватт орчим гэсэн тоо хэрэгжсэн байхгүй. 100 мегаватт гэдэг чинь үндсэндээ 4-р захиалгаан станцын 7-1 гэсэн үг. Нилээн том чадал. Аймагуудын хэрэглээч нь одоо жишээлбэл том багаас хамаарад 3-аас 6 мегаватт байдаг шүү дээ. Тэгэхээр 100 гэдэг бол том тоо. Тийм бай. 1. За 2 дугаарт нилээн олон хэрэгтэй. Тийм тийм тийм. Тийм. А 2 дугаарт энтэй холбоотой дид бүтцийн асуудал бол байдаг тийм ээ. Жишээлбэл одоо нөгөө даралт ихсэх станцын чинь хажууд одоо жишээлбэл нэстэг тэрэг буух талбайтай байх хэвээр. Өө зөө зөө. Гихмичлэн гэж. Жижигхэн суурин шиг юм байх. Оо тийм л тийм. Тэгтээ яг зүгээр одоо Оросын холбооны улсад байгаа тэр шугамуудыг шаваад үтсэн Европоор одоо Украинд байгаа Белорусаар ч бас явж байгаа шүү дээ. Энэ холбоонууд ингээд аваад үсгэвэл за яг тэр 1 км одоо өргөн зурвасыг тийм улсын хамгаалтанд авна гэх гэсэн тийм байдаг л да. Тэгтээ одоо хажуугаар нь автоцом явцсан ч бас шийдэ хажуугаар нь одоо тэр хот суурин газар байх байхгүй тийм асуудлууд ерөөс ажиглагддаг. Нэг сүрхий одоо буутаа зэрэг зогсоод хамгаалаад идэг тийм байхгүй. Зөв манайхан тэгж яриад байгаа шүү дээ. Хэрвээ энэ хоолой татчих юм бол орц зэрэг орж ирээд ингээд хүнч явуулахгүй, малж явуулахгүй тийм бол байхгүй шүү дээ энэ чинь. Яг л нөгөө хилцээрээ хэр зэрэг зөв хийж чадж гин тэрнээсээ л хамаарна. Тэгээ эн чинь яг хөөр ер нь бол Украины нутг дээр бол дөрвөн том хийн агуулах байдаг шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг хий олборлож байгаа процесс ямар нэгэн байдлаар саатч мэднэ. Хийн шугам дээр одоо янз бүрийн аваар осол гарч мэднэ. Орос чинь Европоо нийлүүлдэг шугам дээр нь бас нэлээд олон жилийн өмнө бас төсөлт мэсрэлт болоод тийм асуудал гарч ирсэн байхгүй. Тэгэхээр тэр үед нөгөө хийгээ тасралтгүй хангахын тулд тэр агуулгад газар доор үндсэндээ сүүлийн үеийн туршлагыг ингээд аваад үзэх юм бол давсны орд гэж маш том орд руу ингээд шахаад тэнтэй хийгээ хадгалж яадаг. А зүгээр хүний гараар бүтцэн тийм ээ. Төмөр бетон ч юм уу метал хийсээр бүтсэн юм агуулгууч байдаг л да. Гэхдээ энэ агуулгууч нь маш том агуулгууд байдаг л да. Ийм агуулгууд бол байх хэвээр. Тэгэхээр нөгөө Белорусын нутагт агуулах бариаг өмөртлөө Украины нутагт тийм дөрвөн том агуулгах барьчихсан. Тэгэхээр эн чинь нөгөө Орос Украины дайнтай бас холбоод ингээд үсэх юм бол бас л нэг шалтгаан болж өгөн шүү дээ. Тэгэхээр хэрвээ Монголын нутгаар дайруулах юм бол Монголын хилд ойрхон тийм агуулгууд бас баригдах учиртай байхгүй юу? Яг одоо номоор нь хийх юм бол. Тэгэхгүй бол тэр шугам дээр ч юм уу асуудал гарна. Эсвэл тэр одоо нийлүүлнэ гэж байгаа тэр ямаалын тэр олборлож байгаа газар нь ч асуудал гарах юм уу? Тэгвэл нөгөө
бүхэл бүтэн тийм том хоолой эн чинь хэмжээ нь бол асар том таа яриддаг шүү дээ. Энийний хий тасарших юм бол хатын эдийн засаг яах вүлээ. Бүгд нэр хятад дуус энд одоо яаж хүлээж авах юм тергээд нарийн ширийн асуудлууд бий л дээ. Тэгэхээр хэрвээ Оросоос Хятад руу Монголын нутгаар дайруулж байгалийн хин хоолой татна гэх юм бол дор хаяж одоо Оросын одоо Орос Монголын хил дагуу томоохон хэмжээний бас тийм нөөц агуулхуд Орос Монголын Монгол Хятадын хил дагуу. Монгол Хятадын зөвхөн хүлээж авч байгаа талтай ойрхон байх хэрэгтэй байхгүй юу? За за тэгэхээр Монгол Хятадын тэгэхээр манай Монголын нутаг дээр л одоо газар доор тийм байгалийн хин нөөцлөх том агуулхуд байх хэрэгтэй болж тарах гэдэг юм тийм үү. Тэгэхээр эн чинь бас маш их хэмжээний хөрөнгө мөнгө шаардна, хугацаа шаардна. Тэгэхээр энэ асуудал одоо шийдвэл одоо нөгөө хийгдсэн гэдэг байгаа техникийн эдийн засгийн үндэслэл дотор орсон нь ороогүй гэдэг бол шийдвэл би мэдэхгүй байна л да. Ороогүй санагдаад ах юм. Одоо би бол яг одоо яг ном ёсоор нь хийх юм бол ийм байх хэрэгтэй гэдгийг ярьж штэ. Дээр нь хятадууд чинь сүүлийн одоо 3 жил бол өөртөө маш том хин ордууд нээчихсэн ингээд ашиглалтыг нэхлүүлэх гээд явж штэ. А өөртөө их нөөцтэй болчихсон. Тэрийг ашиглалтыг болсон тийм. Одоо жишээлбэл манай хилийн баруун урт тал байдаг Шинжаан уугуур гэж ярьдаг тийм ээ. Энд бол маш их хэмжээний нэгдүгээр байгалийн хин нөөц а хоёр дагаар нөгөө нөөсний давхаргын метан энэний нөөц маш хэмжээний юм нөөц байгаа. Тэгээ энийг хятадууд ашиглаж таарна л да. За. Тэгэхээр одоо та түрүүн хэллээ шүү дээ. А бусад улс орнууд бол нөөсний давхаргын метан хийгээ бас нэлээд өргөн ашигладаг гэж байна. Манай Монгол улсад бол энэ нөөсний одоо маш их нөөцтэй энэ хэрэгрээ метан хийх нөөц мэдээж энэ хэрэгрээ байх хэрэгтэй. Гэтэл метан хийгээ ашиглахгүйгээр зөвхөн нөөсийг ашиглаад ирсэн энэ өрөөсгөл тал байна гэж хараад байгаа тийм үү? Тийм. Бас төвх ярих юм бол Австрали улс данх нүүрсний давхаргын метаны хувьсгал гэж юм болсон юм. Аа. Ингээд бас экспортлогч орнуудын нэг болж хувирсан. За бүр ойрхны жишээ тах юм бол бүгд нэрт хятад улс үндсэндээ 2004 онд энэ нүүрсний давхаргын метаныг олборлох асуудал эхэлсэн. За. 2018 оны төвшинг аваад үзэх юм бол 34 тэрбум куб метр нүүрсний давхаргын метан олборлогдох болчихсон жилд. За за. Тэгэхээр яг зүгээр харьцуулаад хэлэхээр хүмүүс ойлгоно л доо. 1 метр куб метан гэдэг чинь юу юм бэ гэхээр эн чинь 1 литр дизелийн түлш байхгүй нөгөө агуулж байгаа энергийнхаа хувьд. Ингээд бол. Тэгэхээр та боддоо 34 тэрбум. А Монголын шатхууны хэрэглээ 2 сая тонд хүрдгүү шүү дээ тийм ээ. Тийм. Ингээ харьцуулаад үзэхэд бол хятад бол энэ талаар бол асар их амжилтанд хүрсэн л тодорхой. Өнөөдөр хүртэл ашиглаж байгаа. А ер нь бол асуудал яаж эхэлсэн гэхээр метаныг зүгээр яаж олборлож байгаа гэдгээр нь хоёр хуваадаг юм. Нэг нь нүүрсний уурхай метан гэдэг. Нүүрсний уурхай метан гэдгийг бол зүгээр сорвуулж яваад агаар тайдаг. Тэгэхгүй бол нөгөө гүний уурхай нь ч дэлбэрдэг. Одоо манай налайхан уурхай ч тэрнээс болж дэлбэрсэн шүү дээ. 96 оны үед байна уу. Нөгөөх нь нүүрсний давхаргын метан гэхээр бүр тусгай технологиор нөгөө нүүрсний хаан үе хүртэл өрөмдөөд тийм ээ. Тэгээ тэндээсээ тэр нүүрсний үед хадгалагдж байгаа тэр метаныг авдаг байхгүй юу? Сорулж амнаас. Тийм. Монгол улс бол энэ асуудлыг 2008 онд байхаа нөгөө газрын тасны хууль шинжилтэн батлагдсан. Тэгээ энд анх тэр нүүрсний давхаргын метан гэдэг ойлголтыг энэ хуулинд оруулж гисэн. За энээс хойш 2011 оноос эхлээд Австралийн компаниуд энэ асуудлыг сонирхож эхэлсэн. За өнөөдөр миний мэдхээр 5 компани энэ нүүрсний давхаргын метаны хайгуулын ажлыг эрхлээд явж байна. За энээс хамгийн одоо амжилттай явж байгаа нь бол Австралийн хөрөнгийн бирж дээр бүртгэлтэй Elixir Energy гэж компани байгаа. Тэгэхээр энэ компани энэ 12 дугаар сарын сард анхныхаа нүүрсний давхаргын метан хийн бамбарыг асаасан юм. За. Тэгэхээр энэ орж байгаа компаниудын цаа зорилго нь ерөөсөө бүгд нэрийн хятад улс руу экспортод гарах зорилготой байгаа. Тийм. А одоо Монголоос тэр олборлох тэр метан хийг хятад руу экспортлох. Хятад руу экспортлох. А тэгээ хажууд нь Монголын хэрэглээ яах вэ? Монголын хэрэглээ бол энэ компаниудын одоо тэр бизнесийн үйл ажиллагаанд үндсэндээ бараг нөлөөгүй шахуу юм хэрэглээ байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дээр дахиад би нэг төрөө хэллээ шүү дээ. Хилцээрээ яаж хийхээс шалтгаалнаа гэж. Тэгэхээр магадгүй зүгээр энэ Монголын хэрэглээг хангах
хийг жишээлбэл одоо маш бага үнээр юм уу тийм үү эсвэл үнэгүй дөрөвний тэр Америкийн нөгөө занар олборлно гэжсэн компани ч гэжсэн шүү дээ бид нар энэ занарыг боловсруулад Дизнийн төвшөөвөл бид нар арилжааныхын зарчмаар явуулнаа а хийг нь бол Улаанбаатар хотод үнэгүй нийлүүлнэ гэж ярьж байсан байхгүй тэгэхээр Монголын хэрэгцээг чинь тийм жоох юм байдаг байхгүй юу Тэгэхээр одоо метахийн одоо технологиг Монголд ашиглаад тэнд эрчим хүчний их усөр одоо чийвэл станц барих уу яг яаж одоо яг уу энэ их усөрийг ашиглах боломжтой вэ? Тэгэхээр үгүй зүгээр байгалийн хэрэгээр ажилладаг одоо хийн турбин гэж ярьдаг шүү дээ. Ийм турбинууд бол дэлхийд л одоо арилжаанд гарчсан амжилттай ашиглагдж байгаа. Тэгэхээр өөрөө сонссон байж магадгүй хоёрдугаар цахилгаан станц дээр хийн турбин станц барина гэж бас нэлээд олон жил ярьчлаа гэсэн. Тэгэхээр энэ дээр нэг асуудал тодорхой ус гэдэг нь нөгөө хийг анаас авах юм би. Тийм шүү дээ. Тий. Одоо манай энэ нефтийн үйлдвэр шиг л юм болох гээд байна шүү дээ. Одоо тиймэрхүү юм болох гээд байна. Тий. Тий. А зүгээр дотоод та нөгөө хийгээ олборддог болчих юм бол энэ ч нь бол асуудал биш болчих юм л ба. Нэгдүгээр, хоёрдугаар 3 дугаар захилгаа станц ч бай, 4 дугаар захилгаа станц ч бай, энэ нүүрсний зуухнууд дээр нүүрсэнээсээ татгалзаад хий түлдэг тийм зуух болгож хувирхад бол маш амархан. Энэ чинь нөгөө нэг нүүрсний нөгөө асаагур гэдэг юм аа солидөг байхгүй юу? Одоо хийн асаагур тань. Аа тэгэхээр одоо байгаа нүүрсээр ажилладаг станцуудаа нүүрсэнд болоод түүх хийдэн солиж байгаа юм шиг л одоо хийгэр ингээд ажилладаг болгоч боломжтой. Тийм боломжтой. Аа за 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 наад чи ерөн сонирхолтой юм байна. Ер нь зүгээр Дэлхийн бусад орнууд ингэж шууд ингэж хурдан шилжсэн шалтгаан нь юм байна гэж харлаа тийм үү? Тийм шүү дээ. Орсын холбооны улс чинь одоо нэг байгалийн хин асар их нөөцтэй. Аа. Тэгээ тэрийг нөгөө нефтийн хажуугаар тэр нөөцөн одоо ирж олборлдог болчихсон. Тэгээд маш олон захилгаа станцуулын нэг бол одоо хийн турбин станц байгуулна, нэг бол нөгөө нүүрсээр ажилладаг байсан уурын зууха одоо хийрүү шилжүүлсэн ийм дуршлуул маш их байна л да. Тэгэхээр нэг ясанд газрын гүнд одоо ингээд зэрэгцэн оршиж байгаа түүхийд учраас бас ашиглах технологи нь бол ер нь зарчмын ойролцоо юм байна л гэж харж байна. Тийм ээ тийм. Тэгээ яхав нөгөө нэгдүгээр тэр хоёрдугаар одоо жишээлбэл тэр өмнө говьд байгаа нүүрсний гүний нүүрсийг тэр энэ метан чих гүнд оршидгийн шүү дээ. Одоо 600 м-аас 800 м одоо сүүлийн үеийн ингээд өрөмдлгийнх нь а тоонуудыг аваад үцэх юм бол тэгэхээр эн чинь хэрвээ тэр нүүрсийг олборлёо гэх юм бол эн чинь нөгөө гүний уурхай болж өвөр шүү дээ. Манайх бол одоо дандаа ил уурхай шүү дээ тийм үү? Тийм тийм. Тэгэхээр дэлхийн ихэнх орнуудад бол дандаа гүний уурхай байдаг учраас метан хийг тэндээсээ шууд авах боломжтой. Манайх болохоор ихэнх нь ил уурхай учраас Тэгээ манайх чинь тэр ил байдаг хөрн нүүрс чинь бол метан хин агуулга нь тэгэж одоо олборлохоор тийм их хэмжээний биш. Аа зөв зөв. Зөвхөн гүний одоо бид нар номгийн ус гэж яриад байж тээ тэнд чинь 600-аас 800 м нөгөө нүүрснийх нь гол үе нь байдаг байхгүй юу. Тэгэхээр би ямар санаа хэлж ийм хэр өнөөдөр тэрний метан хаяг соруулаад авчих юм бол ирээдүйд тэнд гүний уурхай ажиллах тул нөгөө аюулгүй байдал хангаж байгаа байхгүй юу. Одоо тэнд тесэр дэлбэрдэг юм байхгүй болчлоо гэсэн. Тийм байх тий. А өөрөөр хэлбэл тэр нүүрсний уурхайгаа ашиглаж эхлэхээс өмнө тэр метан хийгээ давхар соруулах хэрэгтэй байсан гэж. Одоо нэгэнтээ ашиглаад эхэлсэн одоо ингээд нээцсэн учраас боломж болчих юм. Гэ бас тийм биш. Ягаад гэвэл одоо манай нүүрсний том уурхай чинь Багнуур Шивэова хоёр л байна шүү дээ. Тэгэхээр Багнуурын болон Шивэовагийн нүүрсний метаны агууламж нь сонирхол татгаар биш. За. Таван толгой дээр яг уу? Таван толгой дээр болно. Ааха. Тийм. Таван толгой дээр тэр байтугай саяны ярьдаг тэр Эликсир энержи компани чинь нэлээ олон жилийн өмнө Алтай уугийн засгийн газрын үед судалгаа хийж өгсөн. За. Тэгээ энэ судалгаагаар бол үндсэндээ нэг 30 орчим тэрбум одоо куб метр ийм метаны нөөц байх боломжтой юма гэсэн ийм тоо гарсан юм. Тэгэхээр одоо энэ таван компаниуд чинь ер нь тэр оронд л ингээд нөгөө хайгуулаа хийгээд байгаа байхгүй юу? Тийм бай. Тэгэхээр бол хамгийн түрүүнд нөөцөө тогтоох компани бол тэр нөгөө нэгдүгээр байранд явж байгаа гэж байгаа Эликсир энержи компани. Нөөцөө тогтоочих бол одоо энийг яаж хэрэглэх вэ тийм эдийн экспортод гарах уу экспортод гарахын тулд яах вэ жишээл тэр тэдний тэр хайгуул хийж байгаа газраас хятадын хин ерөнхий шугам хүртэл нэг 640 км зайтай байдаг байхгүй юу тэгэхээр 640 км зайд хин хоолой байрна гэдэг бол энэ том бизнес ажил бас нэг тийм одоо үнэтэй ажил бол биш тэгэхээр австралчууд яагаад Монголын метахийн одоо ордыг одоо ингээд ашиглах асуудлаар ингэж сонирхоод байгаа юм бол магадгүй өөртөө бол бас маш их нүүрсний нөөцтэй нэг ёсондоо
хятадын зах зээлд бол Монголтой бол өрсөлдөгч улс шүү дээ. Тэгэхээр Австрали зах хятад руу хийж өгөхөд яах вэ? Шингэрүүлээд хөлөг онгоцоор тээвэрлэнэ. Тийм. А Монголоос хятад руу хий тээвэрлвэл орон зай хавьд ойлгомжтой. Нэг нь хоолоо тавиал тэгэл тэрүүгээр явуулж шүү дээ. Асуудал байхгүй. Тээвэрлэлтийн зардал бол хэд дахин багасч байгаа. Тэгэхээр таны хэлдгээр бол одоогийн энэ төрд 100% байгаа 5 толгой орд дээрээс метан хий олборлох тийм боломж байгаа нөөцөнд байгаа юм бол одоо ойрын үед бол босгочих боломж байгаа юм байна гэж харж байна. Боломж гэж ажиллаж хийгээ явж байна. А за. 5 толгой дээр Эрдэнэс метан гэдэг компани бас Австралийн одоо Jet гэж компанитай хамтраад бас энэ ажлыг хийж байгаа. За. Эрлийнх нь ажил дуусчихсан одоо ингээд тайгуулынх нь ажил нь энэ жил эхлэх гэж байна. Тэгэхээр энд бол мэдээж хэрэг нөгөө Эрдэнэс метан чинь Эрдэнэс Монгол компани охин компани чинь энд бол төрийн оролцоо ингээд явж байгаа. За эргэн тойронд нь дандаа хувийн хөвчлийн аж ахуйнууд айгуул хайгаа явж байна шүү дээ. Тэгэхээр энэ бол ингээд зэрэгцээд явж байгаа. Одоо уралдаан маягийн юм да. Тэгэхээр энэ нэг талаасаа сайн хэрэг боловч нөгөө талаасаа бас цоошин нэр үүсэж байгаа энэ салбарыг хөлдөөрөө босгоход нь бас саадуулж магадгүй. Хятад улс чинь ягаад нь метан нүүрсний давхаргын метан өсөнгөө хөгдсөн гэхээр олборсон кубметр дотнд 2-3 могийн урамшуулал өгдөг байхгүй юу? Тэгээ өнөөдөр хүртэл эдгээр энэ салбар нь хөлдөөрөө босчихын ч гэсэн хятад улс төр урамшууллаа зогсоохгүй байна л да. Энэ чинь цаанаа бас нөгөө улс төр геополитиктэй холбоотой. Хятад улсыг дэлхийн хэмжээнд нөгөө том гүрэн байх байлах сонирхол нь байна шүү дээ. Зүгээр хэдийгээр Монгол жижиг улс ч гэсэн эрчим хүчнийх нь нөөцийг ингээд аваад үүсгэх юм бол бас дэлхийн тоглогч болох боломж биш шүү дээ. Хүндэл байх л да. Хоёр том гүрний дунд байгаа гэсэн утгаараа. Тэгвэл боломж үл бий. Нэг өсөндөө нэг буудаан гүрэмшүүл өгдөг шиг л одоо хятадын тал бол тэр одоо олборлсон юу тутанд нь урамшуул өгдөг гэж. Тийм тийм тийм. Тэгж болно. Аа. Тэгэхээр манай Монголд бол эдийн засгийн хувьд тийм боломж бас хэцүү л. Аа, Монголд бол урамшуул өгөхгүй маа гэхэд тийм ээ. Тэгэхээр одоо бас тодорхой дэмжлэгүүд байж болно шүү дээ. Жишээлбэл одоо энэ талын холбогдлолтой тоног төхөөрөмж оруулж ирэхэд гайл хутлааны дураас тийм ээ. Тодорхой хугацаанд одоо юу гэдгийг 5 жил 10 жил хөлдөөр нь босдол. За. Чөлөөлөгч байдаг юм уу? Ийм ер нь татвартай холбоотой ийм арга хэмжээнүүд нь Монголд хэрэгжүүлж болох юм байна. Юу н цааш та тав дахь их үсрийг яаралтай одоо барихгүй юм бол одоо өс нь нэмэгдэж байгаа энэ эрчим хүчний хэрэглэг бол даахгүй байдалд ороод нэг өвлөл одоо ингээд хот тэр чигээрээ эрчим хүчгүй таг зогсох ийм аюул байна гэж яриад байла. Тэгэхээр сүүлийн 10-р жил 5-р цахилгаанцыг барих асуудал яригадад яагаад одоо ингээд барьж чадахгүй одоо ингээд янз бүрийн шалтгаан хэлээд байгаа юм болоо гэдгийг би гайхаад байна. Нэгдүгээр энэ Монгол улсын засгийн газрын бүтцүүд хоорондоо уялдаа холбоотой ажиллаж байна. Хоёрдугаард энд шинжлэх ухаанлаг бус хандж байна. Жишээлбэл та санаж байгаа бах Улаанбаатарын 5-р цахилгаан станцын байршлыг сонгох гэж одоо ямар бодлоонтой ямар асуудал болов. Тэгсэн шүү дээ. Багнуур үлүү налахын наа ингээд нэг арай гэж газар авсан чинь нөгөөтхөнд яг барих гээд ингээд тээзүүг нь боловсруулаад бараг дуусчихсан чинь хөрсөн цэвдэхтэй болж таарсан тийм үү? За, гоо ер нь ингэсэн. Эхлээд эн чинь уляастай гэсэн асуудал эргэцсэн байхгүй юу? За. Тэгснэ энэ усны хагалбартай байна. Энэ юунаас болдог гэхээр эхлээд барих газраа нэг гурван газрыг параллел шинжлэх ёстой байхгүй юу? Ааха. Энд нөгөө нэг газар хөдлөлт нь ямар юм? Одоо та түрүүн газар хөдлөлтөө яриад тасан шүү дээ. А усны одоо хагалбар нь ямар юм? Тэ? Ингээд хөрсний тий, бүр салхийн, температурын, хурд хунцсын бүгдийг шинжилдэг байхгүй юу? Гурван газар. Тэгэл одоо хамгийн ойрхон Оросын холбооны улсын стандартаар үзэх юм бол нэг 40-50 ийм стандарт дүрм журмууд байдгийн. Энийний дагуу судалгаагаа хийгээд тэгээд тэр судалгааны үндсэн дээр нөгөө байршлын тогтоодог байхгүй юу? А гэтэл манай Монгол улсад яг нэхэр нэг сайд юм уу нэг одоо юу гэдэг хотын дарга тэнд вэргээ хилждэг. Тэнд нь ямар ч одоо тэгээд судалгаа байхгүйгээр. Дараа нь 3-р захилгаа станц дээр барьна гэсэн тэгээд хонгорт барьна гэсэн санаж байгаа үү? Тийм тийм. Хонгорт одоо жишээл юуных нь газрынх нь налуу үндсэндээ доод цэгээс дээд цэгийн хооронд 7 м өндөр байсан байхгүй. Тэгэхээр тэр том талбайг дэвшлэх нь вэ шүү дээ. Тэг ямар зардал гарах вэ? Тэг. Хоёрдугаар цэвдэгтэй. Цэвдэгтэй байхын тулд жишээлбэл станцын уурын цонхны доор нэг 4-5 м толгуур байдаг байхгүй газрын мөлөө хийдэг. А тэгтэл 5-р станцын тэр хонгорт барих газар дээр 70-80 м толгуур барих тийм шаардлага гарч ирсэн байхгүй. Тэгэхээр чи яаж өргөдөх юм бэ? Тэгээд чи зур суулт өх магадлал өндөр шттэ. Өндөр өндөр. Тий.
Тэгээд нөгөө юунд одоо үерийн гол төрөл дээр байгаа штэ энэ чинь. Өө бүрөө. Тий. Усны хаалбар гэдэг юм аа тэр. А тий. Аа. Тэгэхээр одоо тэгээд ингээд газар тохиромжгүй байна гэд. Одоо тэгээд баруун тишгээ барьна гэж яснас үлдээ юу болоод тагчих болчихо. Би үр гайхсан. Сүлдээ тавтуулсан зүйл байх шаардлагагүй. Нэг консорциум нэг чинь барьна гэж яссэн шүү дээ. Тий. Гэхдээ тэгээд нөгөө газрын солиол өөрчлөл ингээд ахар чинь энэ компани чинь асар их зардал гаргасан байхгүй юу? Одоо тэгээд нэг эдийн засгийн үндэслэл гэдэг чинь жишээлбэл нэг станцаар явахтал нийт хөрөнгө оруулалтын 3 хүртэл хөвнө гэдэг нь шүү дээ. Хийлэгдэг өртгөн. Оо, тийм шүү дээ. Гэхдээ тэгэл нэг үнэ долларыг зараад тэгэд нөгөө судалгаа хийж тэгээд үлдэнгүү болчихоор чинь гар авчиж байгаа. Тийм. Тэгээ ерөнхийдөө бол нэг оюутай нүүрс төлөхгүй нүүрснээс татгалзыг хийсэн үедээ давхцаад ингээд үнцэндээ орхигдсан. Францын засгийн газрын шийдвэр гарсан баах ингээд одоо амжиж барьж чадаагүй л гэсэн үг байхгүй юу? Тэгээ одоо энэ 3 4 дугаар станц нь нэг өдөр ингээд доголдоод эсвэл ингээд чагсаалаас гарахад хот хүлдэх үү яах вэ? Тэг Улаанбаатарт одоо цахилгаан станц барина гэдэг нь цахилгаанаас хагаад нөгөө дулааны хэрэгцээ тооцдог байхгүй юу? Аа. За, дулаанаа жишээлбэл хамгийн сүүлд амгалангийн дулааны станц гэд ашиглалтанд орлоо л зөвхөн дулаан үйлдвэрлэдэг тийм. Тэгэхээр энэ амгалангийн дулааны станцын хүчин чаддыг бол бас бүрэн дүүрэн 100% ашиглаж чадаагүй ягаад гэвэл нөгөө дид үзч шугам хоолой нь бол бүрэн хэмжээгээр хийгдэг үе. Тэгэхээр 5-7 дулааны цахилгаан станцыг байгуулчих юм бол тэндээсээ өндөр хүчлийн шугамар одоо Монгол орны тодорхой хэсгийг хангаж болох ийм талтай. Гэтэл 5-7 дулааны цахилгаан станцын тендер хэдэн удаа зарлагдав. Энэ чинь оролцогч орж ирэхгүй болчиход байна шүү дээ. Тийм байх тийм. Энд чинь яг уг нөгөө дэлхийн нөгөө хандлагыг дагаад байна шүү дээ. Нүүрсний цахилгаан станцаас татгалзъя гэсэн ийм асуудал яригдаад байна. Тэрнтэй холбоотой 2 дугаарт тэр орж ирж байгаа компаниуд чинь санхүүжилт нь юу болж байна аа? Баталгаатай юм уугүй юм уу гэдэг. Мөнгө хийх үү гэж орж ирсэн. Өөрийнхөө өнгөөр өрнө гэж байхгүй шүү дээ. Аа. Тэр сайжруулсан төш гэдэг маань одоо тэр найрлаганда бас нэг буруу зүв асуудал үүсээд ингээд маш их хүнд хортой хий ялгараад байна гэдэг ийм гомдол шүүмжлэл гараад байна. Тийм, брикет гэсэн ойлголт байдаг юм. За. Одоо цэвэр төш гэсэн хусны нүүрс шиг тийм одоо юуны нүүрсийг усны нүүрс шиг л болгох тийм технологи байдаг байхгүй юу? Аа за. Тэгэхээр бол тэр бол бас нэлээд тийм үнэтэй технологи. Аа. Тэр нь яадгүй вэхээр нүүрсийг хөр нүүрсч байсан болно. Заавал чулуу нүүрсгийг халуугүй. Нүүрсийг агааргүй орчинд тодорхой температур талаагаад агааргүй орчинд тэр нөгөө нүүрсийг шатахгүй шүү дээ. Тэгээд дотор нь агуулгадж байгаа тэр хортой бодисууд чинь гараа явчихдаг байхгүй юу? Аа. Тэгээд үлдсэн тэр брикетэд маш цэвэрхэн одоо юу гэдэг нь нөгөө хөөхтөл гаргаж хасаадаг. Одоо хусны нүүрсийг мэдэн шүү дээ бид нар утаа гарддаг шүү дээ. Тийм нүүрс болж хувирдаг. Аа. Тэгээд тийм дуршилтыг хийнэ гэж ажил сүрэн сайд хилээхэн лээ л дээ. Тэр нь тэр одоо технологийн өөрчлөлт гэсэн үг одоогийн шахмын өөрчлөлт гэсэн үг. Өөрчлөлт шал ундаа болно гэсэн. Тийм л болж таарлаа. Тэгэхээр одоогийн ажиллаж байгаа үйлдвэр маань тэгээд одоо хаагдах уу? Эсвэл одоо юугаар танид хөрөмжийн өөрчлөлт үү? Уу харин мэдэхгүй одоо тэгээд 2 3 үйлдвэр байгаа үст. 2 үйлдвэр миний мэдээлэл байна. Анхаасаа байгуулахдаа энэ асуудлыг эрдэмтдээсээ санал аваад зөв байгуулах хэрэгтэй байсан юм шүү. Тийм, одоо манай нүүрсний эрдэмтдүүд бол том том эрдэмтдүүд биш шүү дээ. Их биш шүү дээ. Одоо академич, профессор ингээл байж ийн судлаач залуучууд одоо Японд тэрд боловсрол эзэнтсэн Наран гэрэл, Баяр сайхан тэргээл. Тэгээ энэ хүмүүстээ одоо уулсан уу, ярьсан уу, тандрын сандыг асуусан уу гэхээр өгүүл байдаг байхгүй. Тэгээ дахиад нөгөө дарга мэддэг. Одоо шинжлэх ухаан мэддгүү дарга шийдвэр гаргаад ахаар л ингээд ийм л болж хуурч байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ үйлдвэрлэж гаргаж байгаа иргэдийн одоо түлж ашиглаж байгаа энэ шахмал түлш бол ер нь иргэдийн эрүүл мэндэд маш их хортой. Гэхдээ энэ чинь мэдээж хэрэгтэй. 5-7 нүүрс өөрөө Монголын бус нүүрснүүдийг бодохно хөхрэхтэй. Тий. Тий. Одоо баг нүүр, тий, баг нүүр шивааваа бол хөхөр багтай нүүрснүүд байхгүй юу? Ааха. Тэгэхээр ийм нүүрсийг аваад нөгөө дулааны боловсруулалтанд оруулахгүй зөвхөн тэгэл баргад нөгөө барьцлуулж бодистой холиод ингээд шахаад ингээд гаргаж байгаа шүү дээ. Энэ дотор ч нөгөө болох болохгүй хортой юмнууд нь бүгд байж байгаа байхгүй. Тэгэхээр өнгөрсөн үйл бол та санаж байгаа үнэр танар гэж айхтар байсан шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ нэг тийм хөвхрэхтэй нүрсний үе таарчихгүй юу? Би бол тэр 5 толгоогоос илүү одоо тэр хаягдл нүрсийг л одоо үнгүү
аваад л тэрийг одоо юу ягаад нэг барьцлуулаад өгч исэн гэж. Тэр нөгөө энержи ресурс асны нүрсийнх нь хайдлыг авч яс л яаж боловсруулах вэ гэдгээс л угаахгүй. Хайдлыг саяны миний ярьсан тэр термолизм аргаар боловсруулах юм бол бас л сайн төлж гарах боломжтой асуудал байхгүй. Гэхдээ маш их хөрөнгө шаардна гэдээ та саяйлчлаа. Тэгэн тэгэн. Тэр энэ дэр засгийн газар ойрын үед ер нь хөрөнгө оруулалт татах шаардлага үүсчин гэж. Яг одоо өртгөөр нь үнэлээд энэ гэр хоолынхан зарнах юм бол гэр хоолынхан тэрийг хүчрэхгүй л дээ. Тэгэхээр яг хөөхөр нөгөө Улаанбаатар хотын одоо гарын бохирдлыг арилгана гэж хэдэн зуун тэрбумээр нь л зацлаа шүү дээ. Тий. Одоо тэрийг аа юу гэдгийг энэ гэр хоолынхан зориулж нөгөө татаас матаасгээ ярьдаг шүү дээ тий. Тийм аягаар одоо тодорхой хэмжээгээр асуудлыг шийдэж болох. Гэхдээ энэ бол нөгөө мөнхийн шийдвэр биш шүү дээ. Энэ чинь төр зүрийн аргацааж байгаа шийдвэр байхгүй юу? Аа. Жинхэнэ ёсороо яах юм бэхээр ерөөсөө л хийн төвжрүүл улстай яраа шилжих ёстой. Тэгээ одоо хийн ингээд гарахад ойрхон болцсон байна. Тэгэхээр энэ хизээ нэгэн цогтл шийдэх жил харна л да. Тэгэхээр ямар ч гэсэн одоо ингээд дүүрснийхээ станцуудыг таны тэр хийрүү шилжүүлэхэд бол бас асуудал баг байгаа учраас зохицуулах боломж ойрын үед бол байна гэж. Дүүрсний станцууд бол үндсэндээ Улаанбаатар хотын агарын бохирдол нэг тийм том үр гүйцэтгэж чаддгүй шүү дээ. Тийм. Ягаад гэвэл энэ өндөр янтантай станцын утаа чинь бүр богдуулыг даваад цаашгаа сарнаад олгуулдаг байхгүй юу? Одоо онгоцоор ихтэй харсан бол нөгөө нэг утаан давхарга тэгээд станцын яндангууд хоосон хоозоо шарагдаад тэгээд тэр утаа нь бол тэр Улаанбаатар хот руу нөлөөлөхгүй байгаа гэдэг нь харагддаг шүү дээ. Тэгэхээр гол юм бол энэ юу байхгүй юм? Гэр хороолол. Тэгээд дээр нь халаалтын цонхнууд. Дээр нь автомашин. Автомашин дээр чинь бас л зөндөө асуудал яригадаг шүү дээ. Нөгөө яндан байх байхгүй энэ төргээл энэ асуудлыг анхаарах хэрэгтэй юм л да. Тэгээ нүүрснэс гадна бас ингээд энэ нар салхи одоо усны эрчим хүчийг ашиглах асуудал сүлийд маш их яригдж байгаа. Тэгэхээр зүгээр наазах нь л энэ усны цахилгаанцаа одоо ингээд яаралтай ашиглалтанд оруулах юм бол энд Оросоос эрчим хүчний хараат байдал ер нь бас багасна гэж яриад байдаг. Гэтэл одоо Эгийн голын станцаа барих гэж л олон жил ингээд Оросоодтай ойлголцож чадахгүй үдийг хүрлээ л дээ. Ерөн үл яг одоо ЮНЕСКО-гийн чуулган интерт бол оролцож ил байсан. Эхлэн ямар очиртай гэхээр Оросын холбооны улсын нэг төрийн бас байгууллага ЮНЕСКО-д гомдол гаргасан. Засгийн газар нэг үед бол уураагүй. Оросын холбооны улсын засгийн газар гэж байна шүү дээ. За сүүлд нь Оросын холбооны улсын засгийн газрын байр сууриа тодорхой болсон юм. Ер нь бол энэ эсрэг байгаа гэж. Гэхдээ зүгээр одоо нэг what about it гэсэн үг байдаг л да тий. Одоо таниахдаг гэхээр төгөл таниахдаг ингэ яваад байдаг шүү дээ. Тэг иймэрхүү маягаар өнөөдрийг хүртэл яваад ирсэн. Гэхдээ яг зүгээр манай усны эрдэмтд хэдүүл бас энэ тооцоо судалгаа хийгээд. Тэг ер нь Эгийн голын усан цахилгаан станцыг бариад нөгөө усан сангаанд үүргэн шүү дээ. Тэгээ дөрөх үед бол бас нэлээд тийм ахиухан ус хэрэглэнэ. Гэхдээ байгалийн төвшин бол 10 см-аас одоо доошоо явахгүй гэж ингэсэн. А гэтэл Оросууд өөрсдөө одоо бид тэр вотерпатизм гэдэг рүү чинь л орчих гээд байна л дээ. Оросууд өөрсдөө болохоор зэрэг цахилгаан усан цахилгаан станцуудынхаа гормыг бариаг уучаас нь чинь бүхэл бүтэн 1 м илүүгээр дөшлөсөн байхгүй. Байгаль нуурын төвшин. Ер нь бол ганц Эгийн голын станц биш. Ер нь байгаль нуурын тойроод л ер нь маш их усан цахилгаан станцууд байдаг юм байлээ шүү дээ. Тийм ба. Байгаль нуур руу цутгадаг голууд төр. Тэгэхээр байгаль нуураас гардаг голууд. Гардаг голууд. Аа. Тийм энэ нь одоо бас нөлөөлдөг гэж магадгүй. Нөлөөлнө шүү дээ. Ойлгомжтой. Ерөөсөө байгаль нуурын төвшингийн чинь эргүүгийн усан цахилгаан станцаар тохируулдаг байхгүй юу? Орж байгаа талаас авш гарж байгаа талаас нь тохируулдаг байхгүй юу? Аа, за за. Тэгэхээр Оросуудын өөрсдийнх нь тэр нутагт байгаа станцууд дээр л одоо горим алдагдсанаас байгаль нуурын төвшин доошлсон болохоос биш. Манай энэ Монголд одоо бариагүй байгаа станц нэг хурд шороо ухаагүй юм чинь яаж нөлөөлөх вэ? Бариагүй байгаа станц яаж нөлөөлөх вэ тийм үстэ. Тэгэхээр энэ асуудал дээр ойр үед ер нь ойлголцох байх гэсэн тэр найдал байна тий. Одоо Оросын холбооны улсын засгийн газар тэр ЮНЕСКО-гийн төгөлтөнд яаж хандах юм байгаа? Одоо шилбэл ЮНЕСКО чинь нэг цүнсний байгууллагын бүтцийн байгууллага тий. Тэгэхээр тэр шийдвэрийг тоох одоо чинь хэлэхэд хэцүү маш тодорхойгүй болчлаа шүү дээ. Оросын бодлого бол. Гэтэл бол зүгээр ЮНЕСКОгоос хэрвээ энэ одоо байгаль нуурт одоо нөлөөгүй учраас Монгол Эгийн голын станцыг барьж болно гэдээ ЮНЕСКО шийдвэр гаргачих юм бол Оросууд дургуутсан дургуутсаггүй хамааралгүйгээр бид нар барих боломж нэгдэх үү? Нэгдэнэ. Нэгдэнэ. Тэгэхээр
Энэ дээр бас хоёр улсын харилцаанд бас сэв үүсч магадгүй гэж бас боломжтой байх уу? Тийм асуудал байж магадгүй. Тэгэхдээ ямар ч байсан өмнөхөөсөө юу нь ялгаа тэгэхээр Монгол улс дэлхийн олон нийтийн дэмжлэгийг авчлаа гэсэн үг болж байгаа. Одоо Орос татгалзлаа гэхэд Оросоос бусдынхаа дэмжлэгийг авчлаа. Тэгэхээр Орос улс энд яаж хандхийг бас хэлэхэд хэцүү шүү дээ. Энэ цаанаа бас яг уу тэр байгаль нуурын одоо экологоос илүүтэй зүгээр улс төр яваад байна уу тийм үү? Магадгүй одоо Монгол улсыг эрчим хүчний хараат байдалтай байлгах гэсэн их гүрний бодлого ч гэж болох юм тийм үү? Энэ ч өгөөх юм аргагүй шүү дээ. Өгөөх арга. Олон судлаачд ингэж хэлдэг, шууд хэлдэг шүү дээ. Ийм юм байна. Тэгэхээр Эрдэнэ өрөнгийн станцыг бас барих гэдэг ингээд орон нутгийн иргэдтэй нь бас ингээд ойлголцох гол засгийн газар сая ингээд төсвөөс одоо тодорхой хэмжээгээр нөхөн олгор өгнө гэж ярьж байна. Ер нь энэ Эрдэнэ өрөнгийн станцыг барих юм бол бас хэр зэрэг одоо эрчим хүчний одоо их үүсвэрт одоо нааштай нөлөө үзүүлэх үү? Одоо тодорхой хэмжээгээр өстой нэг хэрээрэл нөлөө үзүүлнэ гэдэг шиг бага юм. Эгийн гол шүрэнгийн станцтай харьцуулахад бол бага шаталтай. Гэхдээ энэ чинь тодорхой хэмжээний асуудыг бол хөнгөвчлөлт хараа шүү дээ. Тэгэхээр хятадын одоо Эгзим банкнаас авах зээлэр барина гэж ойлгосон тийм тэгж ойлгосон. Ямар ч байсан энд бүтэхгүй байх гэсэн юм бол сонсогдоогүй шүү дээ. А бүтэхгүй байгаа зэм энэ нутгийн иргэдэд асуудал байна. Тэгэхээр энэ сэргээгдэх эрчим хүчийг одоо яг хөө тодорхой хэмжээгээр ашиглаж байгаа ч гэсэн одоо маш их өндөр өртгөөр ингээд анхны гэрээгээ байгуулсан солоод хэдхэн 10 дахин компанид одоо ашигтай иргэдэд тохиролтой ийм төлбөр яригдад байгаа асуудлыг та юу гэж харж байна? Тийм тал биш дээ. Эхлээд нөгөө хуулийн тгээ батлагдсан шүү дээ. Доллараар хуулийн доллараар тэгээд нөгөө тарифа шууд хуулийн дотроо заагаад өгсөн байхгүй. Тэр үед байгуулсан гэрээг яахан гэрээ чинь бас л хууль шүү дээ өөрөө. Хоёр тал. Одоо 65 жил болж байна баг. Тийм. Тийм. Тэгээд одоо тэгээд гэрээний хугацааны өдөр дууссан шүү дээ. Тэгэнгүүтийн асуудал тэгээд өөрөө алга болно л доо. Тэгэхээр өнөөдөр бол сэргээгдэх эрчим хүч нь баг үнгүй шаху олон улсын хэмжээнд бол баг үнгүй шаху болчиход байгаа чинь манад эсэргээрээ маш үнэтэй бор хэдэн доллар центер яригдчих байгаа нь энэ одоо шудрагс юм уу. Тэгээд анх 15 жилийн өмнө ийм гэрээ ийцээ одоо бантан тас гэдээ ингээд суугаад ахгүйгээр үе үеийн засгийн газрын асуудал төр энэ гэрээгээ эргэж харъя. Үн хань шинж эргэж харъя. Дэлхийд дахин энэ ч одоо 10 дахин буурсан байна гэд ярьж болдог юм уу? Гөрөн нь болох учиртай. Тэгээд дахиад хэлэхэд бол нөгөө анх гэрээ ба би түр хэлээд байгаа шүү дээ. Гэрээг маш сайн байгуулах хэрэгтэй. Алсыг харах хэрэгтэй гэж яриад байгаа шүү дээ. А тэр үедэл гэрээ байгуулж явахтаа хэрвээ дэлхийн хэмжээнд сэргээх эрчим хүчний таног төхөөрөмжийн үн буурах юм бол ингэж уйлдуулна гэд ганц өгүүлбэр хийгээд өгсөн бол ийм асуудал гарахгүй шүү дээ. Багнуур дээр бас нэг эрчим хүчний шинэ станц барина гэд хятадын тал хөрөнгө оруулна. Тэр нь одоо миний санаж байгаа гэх 5-6 жилийн өмнөх 700 мегаваттын хүчин чадалтай станц барина гэдэг ийм төсөл санал одоо эрчим хүчний яам дээр ирээд тэгээ буцсан. А сүүлд нь энэ одоо хүчин чадлын бууруулад 300-400 мегаватт дээр тогтсон. 400 дээр тогтсон. 400 дээр тогтсон гэж байгаа. Гэхдээ тэр 400-тэй тогтсон одоо станц тэнд баригдлаа гэхэд бас л манай Монголын эрчим хүчинд бас нөлөөлөх магадaltaй л гэж байгаа. Гэхдээ тэр 700 ч гэсэн ер нь яг үнийг хэлэх юм бол нөлөөлөхгүй шүү дээ. Тэр чинь 350 мегаваттын 2 төрбин тавина гэж хэлсэн юм. Тэгэхээр яадаг байхгүй зүгээр эрчим хүчнийг бичгдээгүй тийм дүрэн байдгийн. Шинээр баригдж байгаа станцын нэгжийн хүчин чадал нь одоо байгаа станцын нэгжийн хүчин чадлаас давх хэсгүү гэсэн. Тоо байдаг байхгүй юу? Тэгэхээр 350 мегаваттын төрбин явж байгаа зогсвол нөгөө дөрөвдүгээр сахилгаа станц чинь тэрийг дааж чадахгүй нь шүү дээ. Заавал хязгаар татаад унгаачдаг асуудал байна. Тийм, татаад унгаадаг асуудал. За тэр нь яг арай жаахан өөр асуудал. А тэгэхээр өнгөрсөн жил яасан гэхээр бид нар Оросын холбооны улсаас хамгийн ихдээ 350 мегаватт 240 мегаватт цахилгаан авдаг байсан байхгүй юу? Тэгээ өнгөрсөн жил Оросын талтай ярьж агаад зохицуулт хийгээд бас тодорхой хэмжээний тоног төхөөрөмж суулгуулад өнөөдөр яг үхэр 350 мегаватт хүртэл цахилгаан авах чадлал ийм боломжтой болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр эн чинь өнөөдрийг хүртэл дисчээсэн бол өнөөдөр чинь одоо саадгүй явсан байлаа шээс өнөөдөр Багнуурын станц бол ашиглалтанд орох хугацаа нь арай болоогүй шүү дээ. Тэгэхээр Багнуурын станцын 350 мегаваттын төрбин зогсоод бид нар маш богино хугацаанд Оросын холбооны улсаас тэрийг нөхөөд одоо татагдаж унахгүй Оросын системийг татаж унах гэж байхгүй л дээ. Ингээд зохицуулаад явж болох байсан. Гэхдээ хоёрдугаар тэр Оросоос ингээд хамааралтай болчихно шүү дээ. Одоо ингээд манай Багнуурын станц одоо тэрдээгүй хамааралтай. Осолд үүсчихэд хахад одоо Оросоос ингээд цахилгаан өгөхгүй гэвэл яах вэ? Бид нар дайны байдалтай байна. Юу танаа цахилгаан өгөх мантаа гэдээ ингээд л тэгээд дуусах шүү дээ. Үгүй ээ. Тийм амархан юм биш. Бас бид нар дайны байдал байна. Танаа цахилгаан өгөхгүй шилж чадахгүй
концессийн гэр чинь бол энэ захлагаас тань чинь хэзээ нэгэн цагт Монголын хөрөнгө болох ёстой шүү дээ. Тий. Тодорхой хэмжээнд одоо хөрөнгө оруулалтаа нөхчөөд. Хэзээ нэгэн цагт гэдэг чинь бас эргэлзээ. Бирээдээ байгаад төрч. За. Одоо хэдэн жилийн дараа. Тэгэхээр 20-30 жил гэх юм байх та тий. Гэхдээ тэр чинь ер нь ийм шүү дээ. Аа ерөнхийдөө нэг 8 жилийн дотор хөрөнгө оруулалтаа нөхдөг юм. Ийм дулааны захлагаас танцууд. За. А тэгээд 8 жилийн дараа одоо ашигтай ажиллахыг бас нөгөө хөрөнгө оруулж байгаа тал чинь бодно шүү дээ. За. Нэг 7 жил ашиглачихъя гэж гойдгийн. За. Ингээ 15 жилийн дараа хүссэн хүсээгүй Монголын тал шилжүүлчих хэрэгтэй байдаг байхгүй юу? Одоо ерөнхий жишг нь тийм. Манай Монголын төр өөртөө нэг яаж иж байгаад ингээд нэг химж байгаа чамагуд эн тэндээс ингээд хөнгөлтэй зээл олоод өөртөө барьчих болтгүй бэ. Заавал тэнд хятадын засгийн газрын мэдлийн станц бариад битэр тэндээс ингээд царай алдаад тэнд битий осол болоосаа гэдэг залбай сууж ах вэ. Тэгээд наа чин захилгаан эрчим хүч худалдах худалдан авах гэрээ гэж бидний. Тэгээд тэр чин үнтэй захилгаан бидэрт нийлүүлнэ гэвэл яах вэ гэдэг чи асуудал байна. Гэхдээ чи гэрээ гэрээ л ихэд нөгөө би яриад нь штэ. Хилцээрээ сайн хэвэл над чи Монголын талд ашигтай туснаа. Тэмээ а нэгэнтэй гэрээ хийгдсэн байхад яг саяны ярьсан сэргээхтэй адилхан хятадын тал өөрөө мэдэж үнэ өсгөх чадахгүй. За. Тийм байдаг байхгүй. Дэлхийн даяараа гэрээний үндсэн дээр ажилладаг. Дэлхийн даяараа гэрээгээ мөрдөж юм. Зүгээр яхав тэр бодлогын гэрээ мэрэ шиг юм болчихгүй л бол тийм ээ. Гэтэ оюутлахаа бас гэрээгээ мөрдөхгүй тохиолдол бол байна шүү дээ. Одоо 10 жил мөрдөгөө олон залт байна. Тэгэхээр энэ дээр бид нэр жоохон хардаад ер нь эргэлзэж эхэлдэг болсон. Наадах шин та нөгөө боти баут хийсмэ хийжлаад нэг юм ярьжээс та а төгөл гэдэг өөр жишээд та ярьж. Гэхдээ ер нь манай монголчууд энэ томоохон төсөл дээр гэрээ хийх туршлага байхгүй учраас дандаа өөрсөнтөө ашиггүй алдагдчихдаг гэрээ хийгээд байгаагаас болоод одоо энэ 5-р станца болоод тэр хятадын одоо хөрөнгө оруулалтаар ингээд станц барина гэхэд дахиад алдах магадлалтай гэж би хаширлаад хэлж байна. Алдах магадлал бол дандаа байдаг. Тийм, харин тийм. Монголчууд гэрээ хийж чадах чадахгүй дэрл би тантай бол бүрэн санал нэгдэж байна. Гэрээ хийж сураагүй байгаа. Тэгэхээр ийм нөхцөл яадаг вэ гэхээр гэрээ хийж сурсан зөвлөх компани худалдаж авах хэрэгтэй байхгүй нэ хэдэн төгрөгөл зарцуулна юу сте. Тийм ээ. Тэгээ гэрээгээ зөв хийгээд явах хэрэгтэй байхгүй. Нюансуудыг нь мэдэхгүй шүү дээ. Яагаад гэвэл нөгөө талд жишээл оюутлогоо гэрээг аваад үзье л нөгөө талд бүхэл бүтэн институт ажиллаж байгаа тийм хэдэн зуун хүн ажиллаж байгаа. Аа энэ талд яаж ийн? Цөөхөл хэдэн хүн байгаа шүү дээ. Төрөөр явсан юм болгон бүтэдгүй шулуухан хэлгээд. Тэгээд одоо энэ чинь бодлогоор одоо ингээ эрчим хүчнийхээ их усврыг нэмэгдүүлэх шаардлага байгаад байгаа тохиолдолд төр оролцохгүй байх нь төр оролцоод бүтчихэж байгаа нь хаана байгаа нэгэ. Тэгэхээр яг ядаж хувийн өвчлөд дэмжиж ажиллаа. Үндэсний өвлөгийн байдлын зөвлөлийн 1999 оны номер 5 тоот. За. Зөвлөмж байдгийн. Тэнд байна штэ. Үндэсний дамжуулах сүлжээ төрийн мэдл байна. Бусд нь хувьчлагдах хэвтэйгээ заасан байдаг байхгүй юу? Хувьчлагдах хэвтэй юмд нэн захилгаас танцуулж орж байгаа. Тав дээр захилгаас танц яриад штэ. Тийм. Энэ хөвчлөгдөж болно 100%. Энэ түгээх сүлжээнүүд байна. Улаанбаатарын түгээх сүлжээ. За. Одоо Дархан Сэлэнгийн түгээх сүлжээ хөвд татсан байгаа шүү дээ. Маш сайн ажиллаж байгаа тий. Тэгээ энэ ч гэдэг хөвчлөх цаг нь болоогүй л гэж хараад байгаа. Хөвчлөх цаг нь болоод өнгөрцөө. Уу одоо тэгээд одоо бид нар ингээд эдийн засаг хэцүү, хүмүүсийн амьдрал хэцүү байхад одоо хэрвээ энэ станцуудыг хөвчлөх юм бол ингээд дураараа үнэ нэмээд одоо энэ худалдаачид ингээд дангуун дээр хүнээ юм чинь 10 20 дахин нэмээд бид яаж чадах вэ? Худалдаачид яг ийм байдалд орно шүү. Худалдаач төртөө гэрээ байгуулдаггүй байхгүй юу? А эрчим хүчний захилгаа станцч бай. Түгээх сүлжээч бай. Дандаа захилгаан худалдах, худалдан авах гэрээ байгуулж яадаг юм. Гэтэ эдгээр ашиглаа бодож шүү бас. Хувийх болчих юм байна. Ашгаа бодоод манад ашиггүй учраас үгүй гэдэг ингээд төрийн сандлыг хүлээж авахгүй. За одоо Улаанбаатарын түгээх сүлжээг аваад үз тэ. Улаанбаатарын түгээх сүлжээ байгуулагдаад өчнөө олон жил болж байна. Хөрөнгө оруулалтаа нөхчихсөн. За эднийхэн яг хөө шинээр хөрөнгө оруулалт янз янз юм уу тоолор молоор солино гэл юмнууд хийж байгаа л да. Нэгэнтээ хөрөнгө оруулалтаа нөхцөн энэ аж ахуйг. За нэг хувийн компани авлаа гэж бодъё. Тэгэхээр эдгэр чинь хөрөнгө оруулалтаа нөхөх гэж зардал байхгүй болох нь шүү дээ. Тэгэхээр энд чинь ямар юмных нь ашхаан бодох юм байдгийг тэр төгөл нь чи ашигтай байгаа шүү дээ. Тэгтээ тариф дээр нь төр анхаарах хэрэгтэй. Гэрээгээ байгуулах хэрэгтэй. Зохицуулах хороо энийг шийдвэрлэдэг юм. Тий. Эрчим хүчний зохицуулах хороо гэ байгаа шүү дээ байгуулга. Эрчим хүчний зохицуулах хороо бас ингээд яамнаас хараат бас ажиллаад байдаг л та. Тий. Тэгэхээр төрөөс хамаарлаггүй ингээд үн тогтоох гээд байдаг ийм бас асуудал байна. Тэгэхээр төрөөс хамаарлаггүй биш л дээ эн чинь нөгөө зохицуулагчдын чинь ерөнхийдөө сайн томилдгийн шүү дээ. Ааха. Тий. Уул нь бол эхнийхээ нөгөө эрчим хүчний
2000 онд батлагдсан хуулийн эхний нөгөө норгон дээр бид нар ажиллаж байсан л да тийм. Энд чинь тэгж ярил эрчим хүчний зохицуулах орооч нь их хурлын мэдлийн байгууллага байх ёстой байсан байхгүй юу? А сүүлд нь 2000 онд хууль болгохдоо засгийн газрын мэдлэл болгоцсон юм. А эрчим хүчний яамны мэдлэлд биш байх нь бол зөв дэлхийн жишг тийм байгаа юм чинь. Гэхдээ яг станцуудын үйл ажиллагаа үндэсний ажилгүй байдлын хэмжээний асуудал учраас энэ асуудлыг одоо ойр үед хувьчлах гэдэг асуудлыг бол би бол харахан болоогүй л гэж хараад. Үндэсний ажилгүй байдлын байдал гэдэг юмар бүх юмыг тайлбарлаж ерөөсө болохгүй. Зарим асуудал хувьд байх тусмаа үндэсний ажилгүй байдалд илүү одоо өгөөчтэй. За ингээд бидний ярилцах цаг аль хэдийн дууссан байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцсанд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын эрчим хүчний системийг яаж аюулгүй зөв одоо их үүсвэрийг нэмэгдүүлэх үү гэдэг асуудал дээр та бас эрчим хүчний зөвлөх инженерийн хувьд өөрийнхөө санал зөвлөмж өглөө гэх таны ажилд амжилт хүсье. Баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар Монгол улсын зөвлөх инженер Монголын улс төрчийн холбооны гүйцэтгэх захирал Яндонгоо боролцлоо. Анхаарлаа дуусгах хүсэж та хүнд баярлалаа.